Хаанчлалын эрен үед Бурхан үг ашиглан шинэ эрнийг эхлүүлж, өөрийн ажилдаг арга барилыг өөрчилж, бүхий л эрен үеийн ажлыг хийдэг. Энэ нь үгийн эрен үед Бурханы ажилдаг зарчим. Тэрээр өөр өнцгөөс ярихын тулд махбат болсон. Ингэснээр хүн үг махбатаар илэрсэн Бурханыг үнэхээр харж, мэргэн ухаан гайхалтай байдлыг харна. Амен. Хүнийг байлдан дагуулж, төгс болгож таягдах, зорилгод хүрэхийн тулд ийм ажил хийгддэг ба энэ нь үгийн эрен үед ажиллахдаа үг ашиглахын жинхэнэ утга учир юм. Үгээр дамжуулан хүмүүс Бурханы ажил, Бурханы зан чанар, хүний мөн чанар, хүн юунд орох учиртайг мэддэг. Үгийн эрен үед Бурханы хийхийг хүсдэг ажил үгээр дамжуулан бүхэлдээ биелдэг. Эдгээр үгээр хүмүүсийг илчилж, таягдан хайж, мөн шалгадаг. Хүмүүс Бурханы үгийг харж, үгийг сонсож, оршин тогтнолыг нь мэдсэн. Улмаар Бурханы оршин тогтнол, Бурханы бүхнийг чадагч байдал, мэргэн ухаан, хүнийг их Бурханы хайр, аврах хүсэлд итгэх болсон. Үг химээх үг энгийн, жирийн байж болох ч бие махбодтой болсон Бурханы амнаас гардаг үг орчлын ертөнцийг данслахж, хүмүүсийн зүрх сэтгэл, үзэл, хуучин зан чанарыг өөрчилж, бүхэл дэлхийн ертөнцийн хуучин төрхийг өөрчилдөг. Амен. Амен. Би очиод хараадах юм. Хурдлаараа намайг нугаарай. Яаж вэ? Яаж байна? Согдож Нэг чих зөвшөөрөл байгаа мó? Энэ хоёр байна. Яагаад баривчилж байгаа юм? Бид ямар хууль зөрчив вэ? Ама ханих. Энэ бол хууль бус цуглаа. Явцгаая. Босооч. альвэ. Орлооч. Шин Жанвай. Танаа эхнэр төгсөвчд Бурханд итгэдгийг яагаад мэддэггүй юм? Дарга. Үндсэн хууль шашны эрхчлөө олгодог. Манай эхнэрийн итгэл хууль зөрчихгүй, гэмт хэрэгч хийгээгүй. Тийм зүйлийг мэдээлэх хэрэгтэй гэж юу? Болгоо. Өчнөө жил намын сургаал судалж чад. Мэдлэггүй хэвээр байх шив. Төгсгүчд Бурханы чуулган үндэсний устгалын томоохон бай. Танаа эхнэрийн итгэл, намын бодлогын эсрэг. Тэр бол хууль бус. Ойлгохгүй байна уу? Цэргийн дүрмээ чи мэдэхгүй юу? Цэрэг болон гэр бүл нь шашин шүтэж болохгүй. Энэ улс төрийн асуудал. Энэ дүрмийг зөрчсөн энийгч сахилгажуулна. Чи хөөгдөн шүү дээ. За. Ойлголоо. Одоо нам шашин шүтлэхийг нухчин дарж байна. Чи огт мэдээгүй мүү? Төгсөвчд Бурханд итгэгчид улс төрийн дэд хэрэгтнүүд. Хэрэг баригдвал өгөхгүй маа гэхэд шоронд суун. Чандаж төвөг удана. Эхнэрээ итгэхийн болвол цагаалдаж болохгүй шүү. Чи ирээдүйн талаар бод. Тийм ээ. Тэгэлгүй яах вэ? Би эхнэрээ ятгах итгэлээ болиулна гэж амлая. Жанвэ. Минь. Ойрд их зовсон биз дээ.
Засгийн газар итгэгчдийг мөрдөж байна. Чи итгэхэ болоод чуулганы талаар мэддэг зүйлээ хэлвэл хэдүүлээ харж болно. Чи намайг зөв замаар явааг мэднэ. Бас намайг яаж өөрчилснийг ч харсан. Чи яаж эхнэрийнхээ эсрэг хятадын коммунист намын талд орч чадва? Зөв зам гэдгийг ойлгож байна. Гэхдээ нам итгэгчдийг мөшгөж байна шүү дээ. Тэд чамайг шоронд хийгээд намайг ч айрмаас хөөн. Ажилд орж чадахгүй бол юугаараа аим зуух юм бэ? Мимин жаахан байна. Чи хүүгээ бодож болохгүй юу? Итгэх гэмт хэрэг биш. Яалаа гэж чиний ирээдүг баллах юм бэ? Арай солиотой юм. Намын бодлого ийм л байна. Тэд шашныг устгаж бүх хүнийг асуудалд оруулна. Энэ миний ирээдүг баллахгүй яах юм бэ? Энэ улс төрийн гэмт хэрэг. Би татагдан орох нь мэдээж. Бидэнд хоёр сонголт байна. Чи итгэхэ болно гэж амлавал бүх зүйл сайхан болно. Чи итгэнэ гэвэл хоёулаа салцгаая. Гооч байна. Итгэхэ болчих. Тэхүү. Итгэл минь асуудал үүсгэнэ гэж бодсонгүй. Салаад ажлаа авч үлднэ гэвэл чиний шийдвэрийг би хүндэлнэ. Гэхдээ би итгэхэ болохгүй. Итгэл бишрэлгүйгээр хүн байж болно гэж. Чи надаас гойх хэрэггүй. Үгэнд орохгүй гэж мэдсэн юм аа. Чи залуу байна. Их сургуульч төгссөн. Итгэлээр яах гэв? Эцэстээ чи шоронд орж нөхрөөсөө ч салвал танай гэр бүл суурна. Хэрэгтэй гэж юу? Явъя. Намайг жимсний мухалгаа өсөрч байтал цагдаа нар нүхэн гарц бөглөө гэд жимсийг минь газраар нэг шидчихсэн. Чи энтхийн дүрмийг мэдэх үү? Ойлгосноо? Мэдэхгүй дүрс гэж гин. Нэгдүгээр дүрм гэвэл Чи зүгээр үү? намайг баривчлагдахад нөхөр маань хятадын коммунист намын талд орно гэж бодсонгүй. Бас салах хүсэлтэй байгаа. Би маш их шаналж байна. Бурханд залбирах юм бол Бурхан хүч чадал өгнө. Бурханы ийм үг санагдаж байна. Бурхан Синемийн газар нутагт бүлэг ялагчдыг олж авна гэдгээ
олон газарт зөгнсөн. Дэлхийн зүүн зүгт ялагчдыг олж авах тул 2 дахь удаа бие махбод болсон Бурхны хүл тавьдаг газар нь эргэлзээгүй Синемийн нутаг буюу агуу улаан лууны цагиргалан хэвтэх газар. Бурхан агуу улаан лууны үр удмыг олж авч үүнийг бүр мөсөн ялж шившгэлдэг. Бурхан завж шаналж байгаа энэ хүмүүсийг сэрээж бүрэн сэргээж манангаас гаргаж тэднэр агуу улаан луг голуулах гэж байна. Тэд зүүд нойрносоо сэрж агуу улаан лууны мөн чанарыг таних бүхий л зүрх сэтгэлээ Бурханд өгч харанхуй хүчний дараалаас өндөйн босож дэлхийн зүүн зүгт зогсож Бурхны ялалтын баталгаа болж чадна. Ийм маягаар л Бурхан алдрыг олж авна. Амен. Бид одоо илүү Бурханд залбирч түшиглэх ёстой. Бурхан олон шалгалт ашиглан бидний итгэл хайрыг төгс болгож Сатан яаж Бурханыг эсэргүүцэж хүн төрлөختнийг суйруулдгийг харахад тусалдаг. Баривчилгаа надад Хятадын коммунист нам хэр ярын мууг харуулсан. Тэд бол сүрэг зүтгэрүүд. Агуу улаан луу бузар шүү. Хяхаж хавчих тусам бид гэрчлэлд зогсож Сатаныг шившиглэх ёстой. Таны зөв. Бурхан залбирснаар итгэл минь бэхждэг. Би юу ч туулсан гэрчлэл зогсох ёстой. Бурханд талархъя. Байна уу дарга? Тийм ээ. Та санаа зовлтгүй. За тэгье. За. Дарга маань оролцоогүй бол чи ял авах вэж? 10 хонуулаа чамайг суллахгүй. Дараа чи удаад хинч тусалж чадахгүй шүү. Хоошид итгэх хэрэггүй. Хоёулаа эргээд хамт амьдрвэл сайхан биш үү? Энэ хэд хоног би бодож байлаа. Итгэлийн зам илүү хүнд хэцүү болох нь. Би дахиад баривчлагдаж магадгүй. Гэхдээ итгэхэ болж чадахгүй. Учир нь би жинхэнэ Бурхан үнэн замд итгэдэг. Бурхангүйгээр амьд явж чадахгүй. Чи итгэлээсээ болж баривчлагдгаа мэдсээр үж итгэмээр байна уу? Би ойлгохгүй юм. Бурхан гэр бүл хоёрын чинь аль нь чухал юм бэ? Хорооны дарга өдөр бүр над руу энэ талаар утасддаг. Чамайг хэрвээ итгэсээр байвал намайг хөөнө гэж байна. Би бүр галзуурх нь.
миний цалингүйгээр яаж амь зуух юм бэ? Жанивэ. Нэг хаалга хаагдахад нөгөө нээгддэг. Бидний хой заяа бурхны гарт байгаа. Хятадын коммунист нам үүнийг шийдэхгүй. Би итгээд нэг их удаагүйч бурхны үг үнэн гэдгийг харсан. Бурхан манай ертөнцийг тодорхой тайлбарладаг. Бурхны үг бидэнд замыг заадаг. Бид бурхныг орхиж болохгүй. Бурхангүй газар харанхуй. Тэнд гагцхүү тамал байдаг. Хятадын коммунист нам диавол гэдгийг би харсан. Тэд бурхны сонгосон хүмүүсийг эсэргүүцдэг. Хятадын коммунист намайг дахан сүрэлдэл хүргэнэ. Бурхныг дагхан л өрөөгдөх зам. Би чамайг хизээч итэг гэхгүй. Харин намайг битгий хор. Би итгэлийн замаар явна. Чиний жинхэнэ итгэл миний ирээдүйг баллаж байна. Амьд байгаа цагта чамайг итгүүлэхгүй. Итгэл бол миний сонголт. Чи оролцох эрхгүй. Бурхан минь. Хятадын коммунист нам намайг баривчилж, нөхөр маанч дарлаж, салах хүсэлтэй байгаа. Би хүүхдээ орхиж чадахгүй. Бурхан минь. Та надад итгэл, хүч хайрлаач. Хүмүүс дээр бурхны хийдэг ажлын алхам бүрт гаднаа энэ нь хүмүүсийн хоорондын харилцаа мэд. Хүний зохицуулалт, хөндлөнгийн оролцооноос үүдэлтэй мэт харагддагч. Нүднээс талд ажлын алхам тохиолдож буй бүхэн нь бурхны өмнө сатаны тавьсан бооцоо бөгөөд Бурханд гэрчлэл хийхдээ бат зогсохыг хүмүүсээс шаарддаг. Өнөөдөр бие өрж чадсангүй. Уучлаарай. Өнгөрсөн хэдэн 7 хоногт игч ядарч бүр турчиж. Хэд хоног бие сайн асар. Хэд хоногоос хамтдаа аяллаар явбал ямрав? Чи ажилгүй мөн? Та хоёртой байх гээд даргад хэлээд амралтаа авчихсан. Цуглаанд явуулахгүй гэж чи ингэж байгаа үстэй. Чиний л төлөө штэ. Нам төгсөжд бурхны чуулганыг устгахыг хүсэж байгаа учраас биднийг өндөржүүлсэн бэлэн байдалд оруулсан гэж хэлсэн дээ. Бид яаралтай ажиллагаанд бэлэн байх ёстой. Одоо манай намын хичээл дээр бурхангүй үзэл хувьсгал зааж бид чуулганыг яллах бүхнийг уншиж байна.
Нама төгс хүчит бурхныг жигшдэг. Чи итгэхэ болох ёстой. Дахиад баривчлагдвал амьд гарч чадах эсхийг мэдэхгүй. Чи бодож үзсэн үү? Би бодож үзсэн. Хятадын коммунист нам төгс хүчит бурхныг үзэн ядаж, итгэгчдийг яхаж хавчдаг. Тэд яхаас ч буцахгүй. Хятад маш олон номлогч амиа алдлаа. Эзэн Иесусийн хэлсэн үг үнэн. Өөрийн амийг олсон хүн түүнийгээ алдах болно. Миний төлөө амиа алдсан хүн түүнийгээ олох болно. Коммунист намын засаглалд ор итгэхэд эцэг хүртэл жинхэнэ итгэл шаарддаг. Би тууштай явхаар сэтгэл шулууцсан. Юу? Яагаад тийм зөрүүд юм бэ? Намынхан эрс үзэлтэй. Бурхныг дагуул тэд амийг чинь хөнөөж гэр бүлийг чинч зовно. Ойлгож чинь. Дуулууртай байх нь ухаалаг хэрэг. Зүгээр л гэмшлийн бичигт нь гарын үсгийг зурчаад нууцаар итэг. Тэгвэл болох уу? Юу гэж байгаа юм бэ? Гимшлийн бичигт гарын үсэг зурхаа. Би хүний сэтгэлийг нэвт хардаг, жинхэнэ бурханд итгэдэг. Гарын үсэг зурвал бурхнаас урвсан болно. Бусдыг хуурсан ч бурхныг хуурах аргагүй. Цуглаанд ч явахгүй. Сайн мэдээ түгээхгүй бол үүнийг итгэл гэх үү? Чи ойлгохгүй байж битгий саат хийгээд бай. Суу шинчэнэ. Гэр бүлээ сүрүүлмээр байгаа бол итгэлтэй. Нам чамайг хязаа нэгэн цагт барина. Тэгээд би өнгөрөө шүт. Манай гэр бүлийг хэн сүрүүлж байна? Чиний ирээдүг хэн балалсан юм бэ? Коммунист нам шүү дээ. Чиний итгэдэг коммунист нам. Чи тэднийг үзэн ядахгүй. Тэдэнтэй өгсөж намайг хүчлэх юм. Зөв бурууг ялгадгүй юм уу? Яагаад дандаа уруугаар нь ярьдаг юм бэ? Болж үз. Анги. Чамайг итгэсээр байвал хөлөж хуглаа шүү. Шанчэнэ. Нөхөр чинь чамайг дагаад байгаа гэсэн. Яаж гарч ирэвэ? Манай нөхөр намайг хаач явсан дагаад байгаа нүнэн. Өнөөдөр сатаарсан байхад нь би гараад ирлээ. Бурханд талархъя. Олон зүйл тулгарлаа. Чи ямар шуухан байна? Баярлалаа. Эдгээр шалгалтаар үнэхээр их зүйл сурлаа. Нөхөр маань намайг боогдуулдаггүй байсан. Би үүрэгтээ маш идэвхтэй байж өөрийгөө бат итгэлтэй гэж боддог байлаа. Одоо Жанивэч салыгээд сонголттой тулгараад зовлонтой ээдрэтэй байна. Тийм шүү. Миний биеийн хэмжээ өчүүхэн. Үнний төлөө зовж чаддаггүй юм байна. Надад бурхны ийм үг бодогдсон. Итгэгчид, үл итгэгчид нь хоорондоо таарамжгүй нэгнийхээ эсрэг байдаг. Амен. Амен. Нөхөр маань итгэдэггүй. Бид өөр замаар замнаж байна. Тийм шүү. Бид хоёр салвал эцэст нь би үүрэгтээ анхаарч чадна гэдгээ мэдэж байгаа. Энэ ч сайн. Бурхан надад гарах гарц өглөө. Тийм ээ. Одоо би итгэлтэй болсон. Бурханд талархъя. Чи бэрхшээлээр дамжуулаад ойлгож авсан байна. Энэ бол Бурханы ерөөл. Бурхан талархъя. Ийм нэг магтантай надад урам өгсөн. 你得为真理而受苦，为真理而献身，为真理而忍受屈辱，
为真理而忍受屈辱，为得着更多更多的真理而忍受更多更多的苦难。这是你该做到的，这是你该做到的。你别因为享受家庭的和睦而丢掉真理，别因为一时的享受失去了你一生的尊严，你一生的人格。你应当追求一切美的善的事物，追求更有意义的人生的道路。 Бурханд талархъя. Хүндрэл бэрхшээл ашигтай. Та шанчиныг ятгах гээд үз. Би чадахгүй. Шамвэй, санаа зовлтгүй. Бид яриад ойлгуулад өгнө. Номд нь оруулаад өгнө. Сууж бай. Ирэхээр нь ярий. Наманд наруулах хэрэгтэй. Яста санаа зовчихлоо. Бурхан минь. Надтай хамт байхаж. Тэднийг яасан ч байсан. Таны талд орж гэрчлэл хиймээр байна. Санаа амар тайлахгүй юм. Та нөхөн чинь яаж яваад ийм болчихвоо. Аха, ихчээ. Та нар ирээ юу? Шанчин. Дахиад цуглаанд яваа юу? Үрхэл өгчүүг алга. Жанвэг хар. Нөхөр чинь юундаа тулсныг хар. Дарга нь чамайг цагдуулах гэж гэрт нь байлгаж. Нөхөр чинь чамайг баривчлагдах вэ гэд хайжсан. Яагаад үг авдгүй юм бэ? Шоронгийн хоолнд цатаагүй байлгүй. Чи яаж хавэ? Ингээд байвал чи дахиад баримтлагдана шүү. Чи энэ гэр бүлийг сүрүүлэх нь. Яагаад ганцуудаа гэр бүлээ боддгоо юм бэ? Аха. Энэ гэр бүлийг хэн сүрүүлж байна? Дэлхийн өнцөг болон бүрт итгэгчид байгаа. Яагаад тэд хавчигддаг вэ? Гэр бүл нь сүрдгүй юм бэ? Хятад итгэж сайн мэдээ түгээгээд яагаад хоригддаг юм бэ? Коммунист намайг баривчилж Жанвэ тэдний өгөнд орж салъя гээд байгаа нь хиний буруу илээдэ? Яагаад ойлгохгүй байгаа юм бэ? Гэр бүлээ сүрүүлсэн гэж буруутгах нь гинэ. Чи мөн зүрх. Чи итгэдэггүй байсан бол Шань. Нам төгсөгчд бурханд итгэгчтэйг эрен сурвалжлагдж буй гэмт хэрэгтнүүд гэж жагсаасан. Бүгдийг баривчлна. Чи ч үнээс молдрахгүй. Сонсч байна уу? тийм шүү. Анге. Энэ мэдээг бас үз. Төгсөгчд бурханд итгэдэг олон итгэгч баривчлагджглаа. Зарим нь 10 гаруй жил авч тахир тутуу болж үхтлээ задуулдаг. Маш аюултай байгаа үсттэй. Өөрөө мэдж байгаа байлгүй. Чи дахиад баривчлагдвал шоронд ганцаараа үхэж болно. Хүүхэд чинь багасаа ихгүй байх юм уу? Чи сонсч байна уу? Өөрийгөө боддоггүй юм бол ядаж хүүхдээ бодооч. Яаж чадаж байна? Чуулган гихтэр бүх юм ойрох. Зүгээр л миминийг асар. Тэгвэл Жанвэ санаа зовхгүй. Гэр бүлэрээ сайхан амьдрах нь хамгийн сайхан биш үү? Тийм биз дээ. Шинчэнэ. Бид бодтой байх ёстой. Нам итгэгчдэд хэрцгий ханддаг. Харин чи одоо хятад амьдарч байна. Яг үнэн. Хятад бурханд итгэвэл шоронд орно гэсэн үг. Бид жирийн л хүмүүс. Тэднийг дийлж чадахгүй. Гэртээ сайхан амьдрахад юу нь болохгүй байна. Ахыхаа үгэнд ороод болж үз. Чиний амьдрал чухал шүү дээ. Тийм ээ. Ахыхаа үгэнд ор. Сайн санаж байгааг чи мэднэ. Миний итгэлийг ойлгохгүй хань та нарыг буруутгахгүй.
яагаад өөрийгөө аюулд оруулж байгаа вэ гэвэл төгс хүчит бурхан эргэж ирсэн эзэн Иесус маш олон үннийг илэрхийлсэн. Сатанаас гамшигаас ангижрахт нь хүн төрлөختөнд тусалж байна. Энэ бол амьдралд ганц олдох боломж. Яавал ойлгох юм бол Бүх хүн үннийг хүлээн авч бурхныг дагаж хаанчлалд нь хүргэгдэх вий гэж айсанда коммунист нам биднийг улайран хавчдаг. Ийм л учиртай юм шүү дээ. Би энэ тухай бодсон. Шоронд орлооч гэсэн төгс хүчит бурхныг дагна. Яагаад ийм зөрүүд юм бэ? Намайг ятгахаа бол. Би та нарын амьдралд нөлөөлөхгүй. Шан. Чи хэний ч үгэнд орохгүй юм уу? Завж ханаагүй хэргэлтэй тэд хэр хүчтэйг мэдэхгүй юу? Яах чаргагүй гэж юу? За яах вэ? Одоо чамайг цагдаа нарт мэдэгдээд тэднэр зохицуулуулъя. Яг Хөөе. Чи яаж вэ? Чи Байж үз. Үнэхээр цагдаа нарт барьж өгөх нь үү? Та нар ахмад хүмүүс би ч хүндэлдэг. Гэхдээ итгэлийнхээ тухайд та нарын өгөнд орохгүй. Би яасан ч байсан. Итгэлийн огт орхихгүй. зөрүүд амтэн. Жанвай. Чи бурнаа сонгохгүй гэр бүлээ сонгохгүй. Итгэн гэвэл хоёлаа салъя. Жанвай. Хараад идэг. Нам ёстой ёрын муу юм хийлээ. Хоёр хүүхэд салгаад гэр бүлийн баллаа шүү дээ. Бид яах чаргалга. Суу шинчэн. Маргаас салах өргөдөл гай усг зур. Манай дарга надтай цуг гэж. Бурхан минь. Итгэл хайрлсанд танд баярлалаа. Эцсээ хүртэл таныг дагахаа тангаргалъя.